Байна уу? Байна уу? За тэгээ. За тэгье. За энийг нааш за хазайг гэх юм уу? Тийм. Хазайг гэж яах юм бэ тийм ээ? За ингээд хараад. За татаад. За тэгээ. Болно. За ингээд энэ ингээд хараад. Ингээд ингэж тавьд юм уу? Мэдгийг сугалж харах гэдэг юм. Ингэж тавих юм уу? За. Аа ингэж ялгаж өгөх гэдэг юм л да. Тийм үү. Тийм юм шиг. За ингээд шүү тэмээг алчихсан байна. Ноёрын юм байж байна. За бэлсэн юм байна. За одоо харагдж байгаа болоо яаж байгаа вэ? За энэ борон жаахан гялцаа байна. Лаахандаа гялцаа сайн харагдах. Лаахан гэдэг. За энэ бол одоо сайн харагдж байна. За энэ бол бэлсэн, цааны бэлс. Бар байна тий. За энэ нөгөө хар талынх нь бэлсэн арслан. Энэ лаахан гялцаа сайн харагдах байна. Тийм лаахан гэсэн тийм. За ноён болохоор шар цагаан ноён нь хоёулаа адилхан. Байна уу? Байна уу? За байна. Түр орсон. Аа. За сэлбэр гэж байна. Энэ сэлбэр байгаа. Тий. За энэ бол 10 сая төгрөг. Тий. Зураг байсан. Аа тий, тэр зураг манай нөгөө нэвтрүүлгийн одоо юу юм бэ? Нэвтрүүлгийн шторт гэж ярьдаг да. Тэгээ манай Монгол гайхамшиг нэвтрүүлгийн одоо тий, нүүр зураг юм аа. Тий. За. За шатраа бид дөнгөж сая ингээд сайн харууллаа. За шатраа ахиад сайн харуулжлаа. Тийм ээ. Монгол улс гэсэн үү? Үдгээр онгоо за жаа хазаад багт аль тал руугаа онгоод ирлээ. Аа нэг юу ч юм. Цоож гисэн юм одоо тий. А энд цоож нос. За энэ онгооход хэцүү юм байна. За Хэцүү ба. Өнгөж даахгүй юм байна. За. За ингэ огч явс таг нь онгодог. Шатраа маань бол дээшээ ингэж хазааж онгодог тийм ээ. Одоо машин Би онгоцсон машин. За яг. Шороо атсан машин ингээд нэг кузо дээш нь өргөдөг шүү дээ. Тэр шиг одоо дээдл онгодог тийм ээ. Тий. Одоо ингэж онгодог байгаа. За шатраа маань 600 сая төгрөг дуудлага худалдаа хийсэн байгаа. За одоохондоо үнэ өгсөн хүн байхгүй байна. За энэ шатар маань одоо дандаа одоо гадаадын одоо төсөл зориулж хийгддэг ийм шатар байгаа. Байна уу? Байна байна. Шатар 600 мянга.